Эх орны үнэт баялаг, мал зүргээ өсгөн үргэлжлүүлж байгаа хөдөлмөрж түмэндээ зориулан малчдын хэрэгцээд бүх төрлийн бараа бүтээгдэхүүнээс цэнэгээ удаан хадгалдаг гээлэн аккумулятор 17-оос 32 инчийн өнгө дүрс нэгтрэл үзүүлэлтээр тэргүүлэгч дөрвөн бэрх малчин брендийн телевиз, G-Mobile-ийн суурин болон гар утас, сэлбэг дагалдах хэрэгслүүд, эдэлгээ дах, зөөвөрлөхөд хэлбэр, дугуйтай, астачартай 2700-аас 100000 кВт ток гаргадаг мотор помп болон 80-аас 180 литрийн багтаамжтай дэлгүүрийн нэрийн хөлдөөгч зэргийг онцолъё. Энэхүү хөлдөөгчийн төмөр гадаргуутай, градус болон аккумуляторын вольт заадаг ухаалаг самбартай, шилэн таг, лед гэрэл, төмөр бариултай, ханын зузаан 8 см, эрзэнэн жиргэвч нь зөөлөн зузаан тул хүйтнээ удаан хадгалдаг. Цэнийг маш бага зарцуулдаг зэрэг олон давуу талтай бүтээгдэхүүн юм. Хэрэглэгчдийн хэрэгцээ шаардлага нийцүүлэн хэвтэй болон босоо загварыг үйлдвэрлэн малчит тавхиндээ хүргэж байна. Улаанбаатар хотод болон хөдөө орон нутгийн унаанд хүргэж үйлчилнэ. Манай хаяг Нарантуул захын урд дөрвөн бэрх малчин дэлгүүр.